Тийм ингээд энэ өрөөний ханыг ингээд дүүртэл хүүхдүүдэд зориулсан хөөрхөн зураг зурхандаа. Юу юу зурхаа бол төлөвлөсөн байгаа одоо ингээд үлгэхэд байж байна. Зураг зурж байгаа хоёр дахь өдөр цахилгаан макина зурсаар л байна. Яг гурван юм шиг харагддаг болохоор амар хэцүү үйл ажиллагаа нөгөө жижиг сажиг ажиллагаа аягүй ихтэй. Тийм болохоор нэлээд удаан зураг шинжтэй. Тэгээд зүгээр яах вэ чадна. Энэ хандл хамгийн хэцүү санагдаад байна. Амар олон юутай. Машинтай. Энэ босод хандлууд дээр нь болохоор гурдий биш дандаа энгийн зүгээр зоргнод болохоор гайг амрахын тулч ажилтори даа. She's just a girl and she's on fire, hotter than a fantasy, but only like a highway. She's living in a world and it's on fire, feeling the cats will be. Oh, she got her feet on the ground and
нөгөөдөр энийг тасгаад. Үсэн бэ? Өмчисний хэрэгэндөөчлаа. Зя цаг орой, цаг нэлээ орой болсон байна. Одоо ингээд хари дөө маргааш өглөө ярьсэрч үргэлжлүүлэн дээ. Мэгтэй өнөөдөр ч өддөг өдөр лээ. Эльса анаагийн нүрийн бодсон ч манай Эльса жоохон бор болсон байна уу? X-Men-ийн Storm шиг харагдаад байна. Одоо жоохон нүрийн нь цайраа л идэв. Нэг кремний өнгөнд бордсон гэдэг шиг л. Ингэ жоохон цайвар крем зуураад тэгэхгүй. Нөгөөний мэйкап хийж байгаа юм шиг зөв гэрэлтэй байл. Сүүдэр тавьж байгаа юм шиг ээ. Крем бодтолч үзүүлж. Энэ бүрэн цагаан хүч бод борох болоо. Борох юм аа. Я дараагийн хамгийн дуусах байдгийг үтгэж байна. Би таа болчихсон. Цаг 10:52 болж байна. Нэг ядрах гүлтэй тэгтээ одоо хари даа. Хин дээр очий даа. Вау. Өнөөдөр ажиллаа ингэ дуусгатаа маргааш эртэл төр баяртай. Заримдаа ингэж юу ч бодохгүйгээр зүгээр л яг зурсан зургийнхаа дагуу бодох. Биернийхээ хэрхэн хөдөлж байгааг харах, үсний ширхэг нь бодгон дээрээ яаж гарч байгааг харах. Маш их эслэл болж өгдөг миний хувьд бол.
Өрмийн зурхаас зохтаж, бусдын зурсаар дасгаж байгаа. Яа маш шинэ зурч дуусан. Атай. Эний зүрээ. Ямар их ажил хийгээд гүгээд байгаа би чи. Ямар их ажилтай гүгээд байгаа юм би чи. Тэр өмсдөг готлыг нь хараад байгаарэ тэр. Ямар гоё готлын. Хиний готлын наадах ч юм. Хөөй. Чи юу хийсэн гэж наадах юм бэ? Ийм болгоцгий бэ. Тэгээ туслаад яваад байгаа юм уу чи? Өнөөдөр хамгийн сүүлч өдөр охин бит хоёр зургад басах гад ирсэн байна. Хамгийн сүүлийн өдөр тэгээд дээрэс нь хагасаа өдөр болохоор охин маань цэцэрлэгд байхгүй. Тэгээд харах юм байхгүй болохоор дагуулад ирсэн. Хүй. Наадах чи өстэй гар цусны аюултай шүү. Юу вэ надах чи? Бодог. Бодог. Энд дэр хин ийм их бодог өрөө тавьчих юм бэ мишээлээ? Мишээлээ бүгдийг ингээ өрөө тавьчих юм уу миний охин? Ямар их ажилтай орхон бэ? Бодог. Онгойлгож болохгүй. Онгойлгол муухай миний өхний гар нь болох юм шиг. Юу тийх хөлний яас юм? Хөлөөрөө өшгөх юм уу? Бөмбөг шиг тоглох юм уу? Үгүй юм уу? Миний өхний тийш гарах уу? Хаалгаар гарах уу? Хөөй. Ти ти ти. Ти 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 юм уу? За за. Даах юм уу? За за. Ти ингээ гарахгүй тий аялаа. Мак үмссэн тий? Хиний мак үлээ? Өө мишэлий мак. Энэ юу гин хин бэ? Тэр хараа. Эйса. Өөт. Энэ Ана. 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 Эй, тэр чинь Эйса байхгүй. Тий. Наа чи нь болохоор Ола. Бууд оо гинэ. Оо чиний хэм боо за чиний. Мишелегийн зураг. Эйя. Оо Эйса. Тэгээ хэлтэ миний аа. Агаагийнхаа Монгол багцсан Монгол төлийг өмссөн. Одоо миний хамтаа аман цангаж гинүү усуух уу? Усуух уу? Энд байгаа ч усын дээр яраа. Ма цайнасаа жоох уучих. Тхүү. Тараг уу? Нараа. Эн тараг уу юм шиг лээ. За яаж нэг тараг өгч. За хайлээш арай. Нашрам юм. Вау, орж ирэнгүүт шүүд Ана Эльза хоёр харагдаа. Зүүн гал тал руугаа харагдсан гоод харангууд
Маккуин олон юуны найзууд. Энэ Маккуины найзуудыг зурх гэж тэ амар хэцүү байлаа. Миний сэтгэл зүй бүр амар шандраад байсан гэхгүй юу. Тэгээ зүгээрээ хатан гарчаа заа. Яа, тэгээд ийш харангууд хаалганы өрөнд миньон сууд зурсан. Вау, анаш хүүхдүүдийнхээ өндрийг үзэж үзэх боломжтой. Тэгээд ийш харах нь жоохон бэби нүдтэй зориулсан зураг байна. Тэгээд байшин гол маань энэ хана маань юм. Юу хөөх харагдаж байгаа юм бэ? Яг утгаар бид яваад харъя. Тэгээд 7 өдрийн ажилтнаа